ганцхан асуулт асуух гэсэн юм аа. Одоо энэ ерөнхийдөө би энэ цэцгийн тухай, цэцэд маргаан шийдвэрийн шийдвэрлэлт тухай хуулийн төслүүдийг хилцээд болж өгвөл энэ чуулганараа батлах юм хөтлсөн гэсэн байр суурьтай байгаагаа төрөн нүүний асуултанд хариулахтай мөн хэрэглэгшүүлж байна. Бас хэр болгон бүрдээд байхгүй ийм яг тодорхой түүхэн нөхцөл байдал, нийгмийн уур амьсгал, ялангуяа салбарын хэмжээнд үүссэн ойлголцол юм бичлээ. Тэгэхээр энэ үед батлаад авахгүй бол дахиад цаг алднаа гэсэн энэ үндсэлтэй нь бол бүрэн дүрэн санал нийлж байгаа. Дараагийн хурлгарлал гарч ирээд 22 жил цэцэг тойрсон салбар хөрмлөх асуудлуудыг гад судлаад нэг зэгцэн ойлголтод хүрэхэд бол бас л их цаг алдалдах ийм зүйл болох уу гэж ингэж бодоод байгаа юм. За тэгээд одоо ингээд гишүүдийн юмнаас харж байхад гол маргаантай асуудал ерөөсө хүний үндсэн хэрэгтэй зөвлөр олгосон үндсэн хэрэгтэй холбоотой асуудлыг тоорсон зүйлүүд их гарч байна. Ингээс ч өөр арга байхгүй цоо шинээр ороод ирсэн учраас за бус процедуртай холбоотой гишүүнтэй холбоотой томилгоо, мамилгоо, элдвэн зохион байгуулалтын асуудалтай зүйлүүд нь бол нэх маргаан дагуулахгүй явчих болов гэж бодож байгаа. Тэгээд энэ та манай арчсныхын завсарлал авж байгаа юм байна. Бас ярихаар ойлголтууд авах уу гэж бодож байна. Бид нар манай нам дээр одоо 3 жил сүүлийн 3 жил 800-аад хуулинд бүх хуулинд ингээд дүнлгээгээд үсгэд 840 гаруй хуулинд хүний эрхийн зөрчилтэй холбоотой заалтууд байна гэсэн юм дүгнэлт гарсан. Тэрний дагуу хийгдэж байгаа ажлуудын олон ажил бий. Бидний батлсан олон хуулинд тэр судалгаануудаар гарсан заалтуудаар шүндөгдсөн, өөрчлөгдсөн зүйлүүд байгаа. Тэгээ энэс харахад ч гэсэн үнэхээр цэцтэр юм уу, айл нэг газар хүний үндсэн эрхийг хамгаалдаг энэ тогтолцоог зүйлтүүдийг хийхгүй болохгүй нэ гэдэг юм 32 жилийн дүгнэлттэй бидний судалгаа зориод байгаа юм чи нийлж байгаа. Тэгээ миний асуулт юу вэ гэхээр за ингээд хэлц хэсгээ шийдчлээ гэж бодъё тийм ээ. Үнэхээр хэлж байна. Тэгээ хэрвээ энэ хүний үндсэн эрхийг тойрсон асуудал одоо яг гишүүдийн асуудалгаад байгаа шиг энэ асуудлууд яригадаад за энэс болоод энэ хоёр хувь явахгүй болоод ирвэл одоо чинь хууль санаачлагчлагчдын зүгээс ажлын хэсгийн зүгээс энэ зүйлүүдэ яг ямар хүрээ аль хязгаар хүртэл заримаас нь татгалцаж болох болох вэ? Бүр аваа хайчвал харамсалтай байна л дээ. Яг энэтэй холбоотой асуудлаар яг за энээс цааш бол уг нь ямааргүй байгаа юм да. Ядаж нэг энэ хүртэл зогсоогоод эхний алхам нь хийч мөрөн гэдэг тийм одоо юу гэдэг юм дээ. Тус сам экстент юм одоо өөрчлөлт татгалцаж болох уу гэдэг нэг юм асуулт байна. Төрөлсөн хүүхдийн тухай асуугаар хариулахд хэцүү байж магадгүй. Гэхдээ энийг асуугаад ойлголцоод байвал магадгүй зөв хоёр хуйлаа бүр шийдэхгүй орох сарэ. Наагур нь бас нэг дундыг баримтлаад шийдчих хөлбөр байх юм болов даа гэж би дотроо бодож сүн. Тэгэхээр би сая энэ бол ердөө л миний ганц асуулт. Тэгээ ер нь ингээд энэ нийгмийн эдийн засгийн хуулийн шинжилгээнууд бол байгалийн хууль шиг ингээд физикийн химийн хууль үт шиг ямар тохиолдолд нэг ур бол үзэгдэл том юм эцсийн үр дүн яг хэвэр байдаг ийм зүйлүүд биш л д. Нийгмийн хөгжлийн шаардлаганд дагуу заавал өөрчлөгдөж магадгүй нийгмийн шинжилгээнуудын ганц одоо өөрчлөж болохгүй ойлголцдог үнэн зүйл нь бол нийгмийн улс төрийн амьдралын шаардлагаар цаг үе тухайн эрдэмтэд тохирсон өөрчлөлт эмүүлүүд заавал орж ирэх ёстой гэдэг нэг юм. За, цэндийн мөнх хөргөлгөш хариулъя. За, баярлалаа. Хэдүүлээ улсын хурал дээр яриад үндсэн эрхийн маргааныг цэцээр хилцүүлдэг болно гэж шийдэх юм бол ерөөс яг энэ хэлбэрээр энд бол илүү юм ерөөсөө байна. Үндсэн эрхийн маргаан шийдлээ, шүүхэд өглөө, гол асуудал бол шүүх явах л гэдэг асуудал байсан байхгүй юу? А тэрийг бол дээд шүүх бол хилцээд бид нар яг ийм процессор шийднэ асуудал байхгүй гэж хилцсэн байхгүй юу? А өмнө нь бол дээд шүүх тэгдэггүй байсан байхгүй юу? Юу яриад байгаа юм бэ? Дээд шүүх шийдвэрийг хилцдэг юу гэдэг нь дөрвөн шатны шүүх гэдэг. Одоо бол дээд шүүх тэгэхгүй байгаа байхгүй юу? Үндсэн хуулинд ийм заалт байхад бид нар энэ заалтыг ашиглаад хүний эрхийг тэр үндсэн хууль заасан үндсэн эрхийг бүх эрх нь биш шүү дээ. Бүх эрх нь биш. Улс төр нийгмийн эрх, улс төр эрхүүдийг л яриад байгаа шүү дээ бид нар.
Тэнийш одоо бүх үдийн яриаг багхгүй. А үгүй их юм бол ерөөсөө үнцэр эрхийг одоо тэр хүртэл нь оруулаад тэр хүртэл нь хасна гэсэн зал байхгүй болчихно л доо. Бүгд нь авч хаяал яг өнөөдрийнх шиг болгоо. Одоо бидний оруулж байгаа энэ нөгөө томилгооны асуудлууд, баталгааны асуудлууд гэсэн нөгөө нэг харь техникийн чанартай зохицуултууд ба шүү дээ. Энийг батлаа явах юм бол цэцгийн үйл ажиллагаа нь мэдээж том дэвшил гарна. А гэхдээ үндсхийн маргааныг оруулж ийж цэц жинхэнэ утгаараа үндсэн хуулийн манаач болно гэж би бол шинэ өвдө итгэлтэй байгаа. Үндсэн хууль бол үндсэн хоёр хаан асуудал зохицуулж шүү дээ. Иргэний үндсэн эрхчлөлөө юу юм бэ гэдгийг баталгаажуулж өгч дээ. Өөрөөр хэлбэл төр иргэн хоёрын харилцааг баталгаажуулж өгч дээ. Хоёр дахь асуудал нь төлөлтцөө буюу төр нь өөрөө ямар байх юм бэ гэдэг асуултыг шийдж өгч шүү дээ. Тэгэхээр одоо бол 32 жил цэц ямар ажил хийсэн бэ гэхээр төрийн тогтолцоо улсын хурлын гаргаж байгаа хууль үндсэн хуультай нийцэж гэнүү төрийн тогтолцооны асуудлууд. А тэр иргэний үндсэн эрх тухайн шийдвэрээр зөрчигдж гэнүү үгүй юу гэдэг тэр том асуудал бол цэцийн хяналтаас гадуур үлдсэн баг. А жишээ хэлэхэд Германы үндсэн хуулийн шүүхийн үйл ажиллагааны 95% нь үндсэн эрхийн маргаан. Тэр иргэн дорж иргэн долгарын үндсэн хуулиар олгосон үндсэн эрх зөрчигдж үгүй гэдэг л тэр үндсэн хуулийн шүүх нь хянаж байгаа болсон ш. Тэр нөгөө нэг бусад асуудлууд нь 5% байхгүй. Манайх бол ерөөс яг эсрэгээр болсон. 100% нь л улс төрийн шийдвэрүүдтэй холбоотой асуудлууд. Тэгэхээр энэ өөрөө цэц улс төрийн байгууллага болох том хардлага хандлага сүүлийн 10 жил ажиглагдаад байгаа байхгүй. Ерөөсөө улс төрийн одоо манай гишүүд бүгд л ярьж штт. Захиалгаар шийдвэр гаргадаг. А эсвэл улс төрийн хүрээнд улсын их хурл дотор шийдэж чадаагүй маргаануудыг цэцтэй авчиж шийдүүлдэг улс төрийн байгууллага болох гэдэг юм. Тэгэхээр энэ жинхэнэ утгаараа шүүхийн байгууллага болох тэр болцоо одоо хэрэгтэй байна. Уул нэгэ хийчих юм бол бид нар 32 жилийн туршид хоригдлуулсан энэ алтаа дутагдал онлоо одоо судалж үзснийхээ үр дүнд шийдвэр гаргахчвал хэрэгтэй л байна. Том дэвшил бол. За 1 минут тодруулъя. Немагийн их болт. За ингэж ойлголоо мөнхөр шүүнэ. Миний ойлголт зөв. Хоёр үлээ ямар ч байсан явуулъя. А үндсэн эрхтэй холбоотой асуудал бол эсвэл одоо байгаагаар эсвэл бол тий бүрэн хасагдах нь. Гэтэ энэ хоёр үл баталсан байхад цэцгийн одоо ядаж зохион байгуулалтын одоо бусад талаас асуудал олон асуудал өнөөдөр хөрөлдөгч чад байгаа тий асуудлуудыг шийдэх боломж өрднө гэсэн ийм л хууль орж ирнэ гэж би ойлгож байна. Тэхин за бивэл хасах тал нэрээс байх байвал тэн дээр нь л явна үстэй тийм ээ. Сайн байна. А гуул ядаж энэ хоёр хууль та дээр энэ тэмд учир тайлбарлахтаа за яг мэдээж энийг хасчих гэж хэлэхгүй л дээ. Тэгтээ хуулаа явуулаад одоо өнөөдөр ихэд цэц дээр асуудал тулцсан бид нар сонил байдалтай байж байгаа шүү. Ядаж энийг тэгтэй биш үгдэх талаас нь бас хэлээрэй л гэж. За би нэг хоёр зүйл асуучээ. Гишүүдийн асуулт хариултыг анхааралтай сонслоо. Нэг хоёр зүйлийг асуух гэсэн юм а. Нэг нь энэ 14-10 цэцгийн гишүүний бүрэн эрхээ хүрээнд илэрхийлсэн санал шийдвэрийн төлөө тухайн хүнийг аливаа хариуцлагад татахыг хориглоно гэсэн нэг юм залт. Тэгэхээр энэ хүн чи одоо жишээлхэд төрийн эсрэг гэмт хэрэг хийсэн юм уу одоо ноцтой алдаа гаргасан бол ингээд энэ хүнийг хариуцлагад татахыг хориглох юм уу? Жишээлхэд өнгөрсөн хугацаанд бол маш олон асуудал дээр бол цэцүүл үнэхээр шийдвэрээр бол самарсан шьд. Жишээлхэд тэр нарийн царгийн асуудал байна. За дээрэс нь тэр давхар дэний асуудал байна. Сонгуулийн хууль байна. За саяны тайлын тэр үндлийн нэмэлт өөрчлөлтийг үндсэн хуулийн бүрэлдэхүүн хэсэг гэж авч үзэхгүйгээр агуулгынх нь хувьд над одоо зөрчсөн байна гэх мэтлэн ийм одоо маш том том алдааг бол захиалгаар гаргаж ирсэн. Тэгэхээр энэ тал дээр одоо хариулт хэлж өгөөч ээ. Энэ бол арай л одоо болохгүй юм санагдах. Хүн бүлдгөл дураараа дурагж байгаа л надад хинч хариуцлага тооцохгүй гэдээ ингээд явчих юм уу. За хоёр дахь асуудал бол энэ хилмигдүүлэлттэй холбоотой юм.
одоо миний энэ хилмигдүүлэлтийн асуудал хариуцсан юу бол зөвхөн 1990 оноос өмнөх асуудал байхгүй. Тэгэхээр одоо 1990 оноос хойш асуудлыг зохицуулах гээд одоо бид нар хуульчтай энэ бүх зүйлийг ярилцж байна л да. Тэгэхээр энэ дээр хөн хилцэх хугацаа гэж одоо байх уу иргэн гомдол гаргалаа. Өөрөөр хэлбэл төрийн буруутай үйл ажиллагаанаас болоод нийтийг хамарсан ийм хэвдүүлэлт болоход тэр хөн хилцэх хугацаа гэж байх уу ер нь энэ иргэний маргаан дээр. Өөрөөр хэлбэл тухайн төр барьж байгаа үед бол хүн тэр маргааныг шийдвэрлүүлэх боломжгүй байдаг учраас тэгээ олон жилийн дараа энэ асуудлууд бол гарч ирдэг. Тэгэхээр энэ дээр одоо тэр нийтийг хамарсан ийм асуудал дээр хоёрт хөө хэлцэх хугацаа. За дээрэс нь энэ 90 хоног гэхэр ч одоо арай удаан шийдвэрлэх үү. Тэгээ дахиад 90 хоногоор сунгаж болно гэхээр энэ маргаан учи их сунжирах юм шиг санагдаад байна. За тэгээ түрүүн та бас хэллээ. Тэр шийдвэрийн үндэс ил тод байдал ерөөсө хангалтгүй байдаг гэж одоо тэр баахан хүмүүсийн хэлсэн үгийг бичиж бичижсэн л цэц ингэж шийдвэрлэв. Тэгэхээр энийг одоо ахиулсан ийм зүйл хуулинд харагдахгүй байх энэ гурав дээр хариулж өгөөч. За баярлалаа. Тэр 90 хоног дээр би эхлээд товчхон хариулчихъя. Холбооны бүгднаас герман ослууч нь хугацаагүй. Хэдэн ч хоног, хэдэн ч сарын дараа шийдвэрээ гаргаж болно. Хуралдчаад тэд нар одоо яадаг вэ гэхээр хуралдчаад за бид нар шийдвэрээ гаргана та нар байгаад явчих. За Солонгост бол 180 хоног. А бид нар 30-гэд шахчихлаар нөгөө үндэслэл бичих чадахгүй байгаа ч ерөөсөө тэрнээс үүдэлтэй байгаа байхгүй. Жишээ нь сайн тэр үндсэн хуульд оруулж байгаа нэмэлт өөрчлөлтийг үндсэн хуульд нийц чинь үгүй гэдэг агийн хувьд дэч үндсэн хуулийн цэц хянах үгүй гэдэг бол жишээ нь Монголд байтхад дэлхийн даяараа онлайн болон практик асар том маргаан дагуулсан асуудал байхгүй. Тэгэхээр тэр 30 хоногийн дотор энэ үндэслэл гаргаж чадахгүй. А бид нар шахаад байгаа учраас бид нар ч нэг үндэслэлгүй юм бичээд байгаа байхгүй. Тэгэхээр 90 хоног бол би ер нь бол баг талтай гэж бодож байгаа юм. Тэгвэл бол 90 хоногтаа хүрэх гэсэн үг биш шүү дээ. 90 хоногийн дотор цаатлын хугацаа нэр. А үнэхээр чадахгүй байгаа бол яхад 90 хоногоор сунгаа гэж. Тэр 14 10 ийм учиртай. Цэцэн гişүн бүрэн эрхийнхээ хүрээнд гэж байгаа шиг бодон туй гişүн. Бүхийнхээ хүрээнд. Өөрөөр ажиллаа хийж явах тал. Тэрнээс шүү хүнцчдаг ч юм уу, цогцдаг ч юм уу те. Тэр гинт хэрэгөө явдгаараа явна. А бүр эрхийнхээ хүрээнд илэрхийлсэн санал гаргасан шийдвэр хөтлө хариуцлага хүлээхгүй. Тэгэхгүй бол шийдвэр гарахгүй шүү дээ. Тий. Улсын их хурл ч гэсэн адилхан шүү дээ. Та бид нар ч гэсэн өнөөдөр хууль баталцдаг 10 жилийн дараа чи улс орны эрх ашиг эсрэг хууль баталсан байна гэдээ та бид нарыг эргүү хариуцлага татдгуу, захиргааны хариуцлага татдгуутай адилхан багхгүй юу? Яагаад гэвэл нэгдүгээр хамтын байгууллага, хоёрдугаар ямар нэгэн нөлөөлгүйгээр ирээдүйн өмнөх хоочосоо айхгүйгээр өөрийнхөө ихтгэл үнэмшилтээр үндэслэж шийдвэр гарах болцоог л гаргаж өгч байгаа байхгүй юу? Шүүхэн хуулинд ч гэсэн юм залт байгаа. Шүүхэн шийдвэр гаргахдаа тэр гаргасан шийдвэрийнхөө төлөө ямар нэгэн эрүүгийн хариуцлага хүлээхгүй. Харин таны сайн хэлж байгаа шиг шийдвэр гаргахдаа авилгал хэл ахуул авсан. Тийм ээ? Авилгал хэл ахуул авсан. Эсвэл бусдын үл буруу нөлөөнд өртсөн. Тийм үндэслэл тогтоох бол тэр хүн эрүүгийн болон бусад хариуцлага хүлээнэ. Нэгдүгээр. Хоёрдугаар тийм үндэслэл илэрхий юм бол цэц шийдвэр эргэж харна шүү дээ. Цэцийн шийдвэр гарчхлаар ахиж хизээч эргэж харддаггүй гэж бид нар ойлгоод байгаа байхгүй юу? Цэцийн хуулинд ч тодорхой залт одоо ч гэсэн байгаа. Одоо энэ бид нар батлах гэж хуулинд ч гэсэн орсон байгаа. Цэц өөрийнхөө шийдвэрийг эргэж харах үндэслэл байгаа байхгүй юу? А тэр нь нарийн процесслогдоогүй, процессын нарийн бичээгүй учраас гардаггүй. Төрөн жишээ нь төрөн хин хэлчихвдээ а цогт гэрлэгш хэлсэн. Нэг асуудлаар хоёр шийдвэр гаргаад гэж. Болно шүү дээ. Цэц алдаатай шийдвэр гаргасан байх юм бол алдаагаа засч болох байхгүй юу? Тэгэхээр хариуцлага бол байдгаараа байна. Харин ажлаа хийсний төлөө итгэл үнэмшлийнхаа төлөө итгэл үнэмшил дээр үндэслэж ямар нэгэн нөлөөнд автлгүйгээр за дуусгач хариулъя. Хөөлцөх хугацааны талаар та их чухал асуулт асуулаа. Энэ ийм юм болно. Хэрвээ хууль үндсэн хууль зөрчсөн байна гэдэг асуудал ярих юм бол хугацаагүй. Хэзээч гарч болно. Өөрөөр хэлбэл таны асуусан нийтийг хамарсан залт ба шүү дээ. Тэр бол хугацаагүй. А харин тухайн иргэн, жишээ нь иргэн мөн хөргөлтэй холбоотой захиргааны нэг шийдвэр ч юм уу, сайдын тушаалт ч юм уу, тийм ээ, юм гараад тэрийг шүүхэд маргалдуулж байгаа бол тэр хугацаатай. Яг
захиргааны шүүхэд кино шийдвэрч журмын хуулиар одоо юу гэдэг сайдын тушаал гараад 10 жилийн дараа оо би энийг хилцүүлэгээ орж ирдгүү штэ тэ тэрнтэй л адилхан шүүхийн процесстэйгээ адилхан явна. А хууль нийтийг хамарсан шийдвэрүүдээр л хугацаа байхгүй. Яг тэгвэл буруу үр дагавар нь хэзээ ч илэрч магадгүй учраас. Тэрийг яг хуульд яг зааж өгсөн байгаа мó тэ. А тэн дээр одоо төрийн буруутай үйл ажиллагааны улмаас энэ гэсэн залтууд бий юу? Тэр бол тустай хуулиар явагдаж байна. Яг тустай ямар хуулиар явах вэ? Тэр бол цэцэн хуулиар зохицуулагдахгүй асуудал. Тэр бол эрүүгийн хуулиар явна, иргэний хуулиар явна, захиргааны хуулиар явна. Төрийн буруутай үйл ажиллагааны улмаас нийтийг хамарсан ийм хилмигдүүлэлт гаргахад хүмүүс цэцэд хандлаа штэ. Тэг тохиолдлыг л асууж байгаа. Тэр бол хугацаагүй штэ. За. Нийтэд хамарж байгаа учраас яг мөнгө хөргөлт биш. Инх болдож одон туяад биш. Нийтэд хамарсан үйлчилж байгаа юм дээр бол хугацаа байна. За гишүүд асуулт асууж хариулт авч дуслаа.